Монголын залуучуудын холбооноос Эвникэлэр Манлайли удирдах ажлын зөвлөгөөний зохион байгууллаа. За салбар бүрт манлайлж байгаа залуу үеийнхэн хэрүүл маргаанаар нэгний харлуулж өсөлтөх бус хийсэн бүтээснээ дэмжиж хөгжилд хамтдаа хүрэхийг уриалсан байна. Энэхүү зөвлөгөөнд Монголын залуучуудын холбооны удирдах зөвлөл бүтцийн бүх салбар нэгжийн өндөрлөг 120 залуу оролцсон байна. Мөн нийслэлийн өдрлүүд болон залуу үеийн манлайлууд оролцож илтгэл тавилаа. Хотын даргын тухай залуучуудын холбоо бүс нутаг дэлхийн хэмжээнд үйл ажиллагаа сурчлан таниулсан инновац технологи болон бусад шийдлийг нэвтрүүлж чаддаг эрч хүчтэй залуусын байгууллага болоход нийслэлийн засаг даргын хувьд ямар дэмжиж ажиллана гэдгийг илэрхийллээ. Улаанбаатар хот залуучуудын хот тэгвэл залуучуудаа дэмжих тал дээр засаг даргын хувьд онцгойлон анхаарч ажиллаж байна. Хамтарч Улаанбаатар хотынхаа хөгжлийг зүтгэе гэдэг юм одоо бодолтой явдаг. Тэгээ Монголын энэ залуучдын холбоог цааш нь улам одоо бүс нутгийн хэмжээнд, дэлхийн хэмжээнд бас үйл ажиллагаагаа сурсан таниулсан. Эх орныхоо одоо хөгжил, шин дарга, одоо тэр инновац, технологи, бусад бүх шийдлүүдийг бас татаж авч чаддаг, энэний төлөө ажиллаж чаддаг юм сайхан эрч хүчтэй залуучдын байгууллага байх тал дээр нь нийслэлийн засаг даргын хөгжлийг ямар дэмжиж одоо бас ажиллана. Салуу амбулаараа зүйлсрээс болохоор болж байгаа ажлуудаа, болохгүй байгаа ажлуудаа бүгдийг хилэлцэж байна. Дээрээс нь төлөвлөгөө баталж байна. Одоо Монголын залуучдын холбоо сэргэх цаг нь болсон. Монгол залуучдын иргэшиг өнөөс бид дугуурч асуудлыг шийддэг, төр засагтаа хамтран ажилладаг, төр засгаа болж байгаа болохгүй байгаа зүйлүүдийн шүүмжилдэг. Одоо зөвхөн бид нар урагшаа авч үжил цэцэлтэй хандлагаа залуучдын иргэшиг хамтын төлөв ажиллахаар зориод 21 аймагын удирдлагын 9 дүүргийн удирдлагууд нэрэж шуулж байна. Салбар бүрт гендер харьцааг хангаж ажиллах ёстой маяг гэдэг нэний үеэр мөн харагдаж байлаа. Тодорхойлбол удирдлагын зөвлөлд сонгогдсон ганц эмэгтэй байсан. Гэхдээ удирдах ажилтнуудын 30%-ийн шувуу нь эмэгтэй байх квота батлан үүний дагуу ажиллаж байгаа гэдгийг хэлж байна. Монголын залуучуудын холбооны удирдах ажилтнууд тус зөвлөгөөний тодорхой шийдлүүд гарсан төлөвлөгөөгөө баталсан үр дүнтэй болдог гэдгийг онцолж байсан юм аа.